Сайн байна уу? Намайг Бэлэгт гэдэг. Би Tara Lifestyle брендийн үүсгэн байгуулагч, мөн Little Heaven-ийн UB-гийн хамтран үүсгэн байгуулагч, архитектор мэргэжилтэй, бас чөлөөт уран бүтээлч, зураачаар ажилладаг. Би өөрөө нөгөө ерөөсөө огт хөдөө төрж өсөөгүй, хөдөөний амьдралаас аягүй хол өсчихсэн болохоор нэг тийм харамсалтай санагдаад байдаг байсан байхгүй юу? Үндсэн уламж өв соёлоо ингээд сайн мэдхгүй. Тэгээ одоо би ингээд өөр хоёр хүүхэдтэй болцсон байгаад би хүүхдүүдтэй яг ингээд Монгол ээж хүний үлдээх өвлүүлэх ёстой тэр мэдлэгийг өөрөө ч ингээд мэдхгүй байгаад айгүй харамсаад. Тэгээд яг энэ дээр интерьер дизайнер, архитектор хүний хувьд болохоор яг эргээгээд Монгол интерьерийг одоо яг манай хүүхдүүд чиг тэг хөдөөнөөс холгосож байгаа бүр огт одоо жишээлбэл Монгол гэр дотор ямар юм байдгийг ч мэдгүй өсөж байгаа хүүхдүүдэд өдөр тутмынхаа хэрэглээнд байрандаа ингээд байхдаа за яг Монгол ор гэж нэг юм байдаг, Монгол ширээ гэж нэг юм байдаг ч гэдэг юм уу те. Энэ талаасаа ингээд мэддэг болоосаа өдөр тутам ингээд харснаар 70 хомсорт нь ингээд шингээд баач гисэн нэг Монгол өв соёлоо ингээд тогтоогоосаа гэсэн үднэс яг энэ брендээ ерөнхийдөө ол эхлүүлсэн. Тэгэхээр яг өнөө цаг үед Монгол тайлга яагаад сувенир шиг болоод байна вэ гэхээр өнөө цаг үеийн хэрэглээнд сайн хуургаж чадаагүй юм шиг санагддаг учраас хүмүүс яаж хэрэглэхээ мэдэхгүй. Тэгээд тэрнээс болоод ингээд нөгөө юу яагаад байдаг сувенир болгоод тавьчаад байдаг. За ингээд манай өвгөөс ирсэн нэг автор гэж зүгээр бэжлээдэг. Тэгээд тэрэн дотор яг үнэндээ ийм өдөр тутмын хэрэглээнд ерөөсөө хэрэгжилж чаддгүй. Тэгэхээр энийг өнөө цаг үеийн одоо ингээд яг одоо цаг үеийн хэрэглээнд нийцүүлж ингэж гаргаснаар хүмүүс ингээд байнга хэрэглэх боломжтой. Яг энэ байдлаараа өв соёл маань бас цаашдаа ингээд хадгалагдаад үлдээд ядаж тэр нэг Монгол хээ гэж юм байдیں۔ Үүлэн хээ гэж нэг юм байдیں۔ Усан хээ гэж нэг юм байдیں гэдэг тэр юм ингээд цаашдаа уламжлагдаад яваасаа гэж боддог тийм. Одоо нөгөө юмыг шинэ хэрэглээгээр ингээд харж сурах хэрэгтэй болчихж байгаа юм л да. Одоо жишээлбэл яг миний нөгөө тавилгануудын нэлээд хамгийн гол загвар нь болохоор нөгөө Монгол орыг бодон болгоод хэрэглэчихсэн тэр загвар байдаг. Тэгээ тэрийг яг өнөөдрийн цаг үед ингээд хэрэглээнд ашиглахад маш тухтай байгаа байхгүй. Орын ор хэвээр нь унтчих болно. Татаад сунгаад хоёр хүний ор олцож олно. Тэгээ за тэгээ дээрэс нь нөгөө ардаа зөвлөвчтэй бодон шиг учраас яг тэрэн дээр ингээд суухад ямар ч юм асуудал ахгүй маш гоё юм тухтай. Тэгээ Монгол орны хамгийн гоё юм чи хажуудаа нөгөө юм жижиг шургуулгатай байдаг. Тэрэн шиг хэрэгтэй юм байхгүй. Тэрэн татар ингээд бүх одоо цэнэглэгч удирдлага гэх мэтчлийн жижиг сайжиг хаашаа их нь олдохгүй юмнууд байдаг шүү дээ. Тэднийг хийждэг. За тэгээ хажуудаа юм тавцантай учраас яг тэр тавцан дээр болохоор нөгөө юугаа хийдэг. Юу гэх юм нөгөө нэг тавцан дээр нь одоо жишээлбэл нэг цай кофе уужсан бол яг хажуудаа авчраа тавьчихдаг ч юм уу. Тэгээ хажууд заавал нэмэлтээр нэг ширээ юм шаардлага байхгүй. Зөөж авч явахад амархан гэх мэтчлэн маш их юм давуу талтай хэрэглээнүүд Монгол тавилганд айгүй их байна. Тэгээд Монгол хэрвээ баг зэргийн одоо элемент ч юм уу те гэртээ оруулахыг хүсэж байгаа гэх юм бол за одоо жишээлбэл Монголын өөрсдийн хэрэглээний эд үйлгийн хэрэгэлдэг зүйлүүд байдаг. Монгол хувин за тэгээд нөгөө нэг домб те аяга гэх мэтчлэн. За тэгээд дээрэс нь арга байна. Арга савар гэх мэтчлэн байна. За тэгээд зүгээр Монгол гэрээ хан гэхэд өөрөө бас гэр дотор айгүй гой ханаа чимэглэл болох боломжтой. Тэгээд тэгэхээр Монгол аргыг одоо бид нар зүгээр гэртээ ингээд авчиад тавьчихдаг штэ. Тэгэхээр бид нар угаасаа л хүүхдийн тоглоомын сакс гэж гаднаас худалдаж авч байгаа тохиолдолд бид нар зүгээр аргыг жишээлбэл яг хүүхдийн тоглоомын сакс олгочих болж байна. Гэх мэтчлэнгээр одоо домбыг жишээ нь цэцэг босолдог савч юм уу те болох боломжтой гэдэг юм айгүй олон хэрэглээгээр өөр хэрэглээгээр бид нар ашиглах боломжтой. Монгол тавилга тавих юм бол бусад юмтай яаж зохицуулах вэ гэх хүмүүс жоох юм зохицуулж чадахгүй санаа зовоод байдаг. Тэгэхээр уул нь аль бүр хамгийн амархан. Яагаад тэгэхээр Монгол тавилгач өөрөө дотор айгүй олон өнгө гэдэг учраас яг тэр хэн дотор байгаа орсон өнгөнүүдээр бусад юмнуудаа ингээд сонгоод зохицуулчихдаг байхгүй. Одоо за жишээлбэл таны Монгол шүүгээ чинь за цэнхэр өнгөтэй байлаа гэж одоо дээр нь ингээд улбар шаар ногоон ч юм уу те тэгээ алтлаг цагаан энэ дагнаас өнгөтэй ягаамаа орсон байлаа гэж бодоход та магадгүй тэрэн дээр нэг юм гоё хөөрхөн цэнхэр дээр нэг улбар шар өнгөний юм алтлаг өнгөний нэг хөөрхөн баар за дээр нэг жоохон тиймэрхүү ногоон дуу өнгө орсон зураг ч гэдэг юм уу за эсвэл нөгөө талд нь яг тиймэрхүү өнгөтэй нэг 2 3 тэр хээ орсон хэн дотор байгаа өнгөнүүдээс сонгоод шууд одоо нөгөө талдаа жижиг элементээр оруулаад өгчдөг. Тэгэхэд шууд хоорондоо уялдаад аюу гоо ярагддаг. Түүнээс бусад бүх юм англи хэд ортой юм юм уу те хэд классик тогтцооснаа нэг ганцхан сэрхэг Монгол юм авч тавьчаа зохицохгүй байгаа л жоохон хэцүү. Тэгэхээр яг тэр хээч өөрөө баялаг өнгөтэй учраас харин ч бүр илүү их гой зохицуулах боломж өгдөг.